За, үчиг бидэнтэй хамт өнгөрүүлж байгаа үзэгч тавханд баярлалаа. City Night үргэлжлэж байна. Ингээд Cover Night болоо эхэлж байна. За, Cover болно. Гүнсэн. За. За, бүгд үнчлэн Jeff хөрөлцөж ирсэн байна. Jeff бол өмнө нь бас манай Cover дуучин Bono-тай хамт хөрөлцөж ирж байсан. Өнөөдөр манай студиуд хоёр дахь удаа хөрөлцөж ирж байна. Баярлалаа Jeff. Мундаг монголоор ярьдаг шүү дээ маань Jeff чинь. За, Jeff нэг үзэгчтэй монголоор мэдлээ. Мэдчихлээ. Сайн байна уу? За, Jeff бол Америк нэгдсэн улсаас ирсэн, Монголд байдаг. За, та хоёрын хамтлагтай шүү дээ, тий? Хамтлагаа танилцуулаарай гүнсээ. Манай хамтлаг болохоор яг 3 сарын өмнөөс тоглож эхэлсэн хамтлаг. Тэгээд нэг саксофонч, нэг гитарч, тэгээд бид гурвын хамт тэмдэгцсэн. Ямар нэртэй хамтлаг вэ? House party, тий? House party гэдэг нэртэй. House party гэдэг. Ямар чиглэлээр дуулна гэсэн үгээ саксофончтой болохоор джаз төрлийнх үү? Тий, ерөнхийдөө бид нар болохоор яг нэрээ бас яг тэр дагуу гэсэн house party гэдэг утгаар тийм олон төрлийн олон урсгалын хөгжмүүдийг яг өөрсдийнхөө юунд тохируулад тоглох гэж байна. Өөрсдийнхөө одоо химнэл өөрсдийнхөө хим маягт тохируулах. Хим маягт тохируулах гэсэн үг шүү дээ. Аха. 3 сар болсон гэдэг чинь. Аа, ер нь бол бас нэлээ олон газрууд тоглосон хүмүүс нэлээ олон тоглолт хүргэсэн шүү дээ, тэ. Аа, Гүнсэнгийн хувьд ч өөрөө одоо яг юугаар суртай, ямар мэрэгчлээ, мэрэгчлчин бол? Би болохоор урлаг судлаар суралцдаг. Аа, тэгээд сурхагын хажуугаар ажиллаад тэгээд хоббигоор хөгжим тоглолдог. Аха, бас хөгжим давхар тоглолдог гэсэн үг шүү дээ, дуулахаас гадна. Тий, зүгээр ерөөдөө хөгжмөө яг зүгээр сонирхлоор бол тоглолдог. Тийм сайн бол ерөөсөө ш. Аа, мэрэгчлийн бол биш. Гэхдээ өөрөө одоо дуулдаг гэмнүүд бол тоглоод аа, дуулчин, тэ. Тий. Аха. Юу нэ чиний хувьд хэдийнээс эхлээд дуулж эхэлсэн бэ? Миний хувьд л яг жилийн өмнөөс тоглож эхэлсэн. Жилийн өмнөөс. Яг жилийн өмнөөс яг төгөлөр уртаа жоохон тоглож жагаад тэгээд яг Oliver Jeff хоёртой болон 3 сарын өмнөөс яг хамтлаг тоглоод болж байсан. Тоглож эхэлсэн. За, Jeff та хоёроо хэрхэн яаж танилцж, яаж хамтлаг бий болгосон бэ? Jeff-ийг болохоор бид нэр яг найзын холбоотойгоор хөгжим тоглолдог гэж яг би биний мэддэг байсан. Тэгэл энэ хоёр хамгийн анх Oliver Jeff хоёрыг хамтлага байгуулчаа тэгээ над хэлсэн. Тэгээд бид гар тэгээл нийлэл гэж бодлоо. Аха. Нэрний хувьд ч гэсэн өөрмөц юм байна. За, бүрэлдэхүүний хувьд ч гэсэн бас их өөрмөц. Бараг одоо гитар, саксофоны юм бүрэлдэл хамтлаг ер нь Монголд бараг байхгүйсэн ба хаанхдагч болж гарч ирж байгаа юм тийм үү? Тийм байна. Сайн мэдгэв үү? Аха. За, тэгвэл одоо нэг гоё дуу хөрөх үү, тий? Хамтлагийнхын дуу юу эсвэл ер нь бол cover дуулж байна уу, тий? Ти ергээд одоохоор л яг cover дуулж байгаа. Гэхдээ бид хэд яг өөртөө гэсэн хэдэн доогаа тэгээд тэд нар бол дандаа гарч ирэл. Аха, удахгүй хөргөн тий. Аха. За, манай гүнс маань ийм аим дараах. Гэхдээ дуулахтаа бол маш гоё дуулдаг ингээд. Манай үзэгчтэй гоё хөглөөд энэ үч гайхалтай сайхан уянгалаг дуу хоолоогоороо одоо үзэгчдийн сандрыг мэлээгач. Sometimes I go out by myself and I look across the water and I think all the things you watch you doing and I ain't not paint a picture. Since I come along where my body's been a mess and I miss your ginger hair and the way you like to dress. Won't you come on over? Stop making a fool out of me. Why don't you come on over, Valerie? Woo. Valerie, Valerie, Valerie. Did you have to go to jail? Did you hops upon yourself? Did you get a good lawyer? I hope you didn't catch a thing. Hope you find them fixed for you. Are you shopping anywhere? Just a call.
Тэр нөгөө сэтгэлээс дуусан дуу сэтгэлд хүрнэ гэдэг шиг үнэхээр гайхалтай дуулж байна. Яг чиний зүрхэнд маш яг миний зүрхэнд шууд хүрээд ирлээ. Их олон жил дуулж одоо дуу гих мэдэрч дуулдаг. Тийм л хүн шиг дуулж л та. Тэгээд би гүнсэнгээ сая одоо яг дуулж байгаа үед нь асуумаар санагдлаа. Ер нь хэр удаан хугацаанд дуулж байгаа вэ? Жил үү? За тэгвэл яг одоо яг нөгөө бүр анх дуулж гисэн чинь яг ер нь. Яг анх гэвэл зүгээр багасаа л зүгээр дуулах сонирхолтой л өөр өөртөө л ирэхдэг дуулдаг гэсэн. Аа. Тэр үйлдэл бол сонирхолтой. Аа. Үс микрофон жоо ойрхон бариараа. За, тэгвэл яг бүр багасаа дуулчихсан. Гэхдээ яг жилийн өмнөөс болохоор яг одоо юм микрофонтой хүмүүсийн өмнө ингэж дуулчихсан байх нь шүү дээ, тий. Тий, яг төгөлдөр уртгаа гарч ирэл тэгэл яг хүмүүсийн өмнө ингэж тоглол яг дуулчихсан. Аа. Ер нь хүмүүсийн өмнө гараа сандардаг уу дуулах та? Яг өөрөө дуугаа дуулахдаа сандардаг уу? Аа, гэхдээ юу байвал сандардаг? Хүмүүс одоо жишээ нь амир хян зэрэг юм асуудаг байдаг байхгүй. Жи дуулахдаа одоо ингэ хэрэгтэй тэг хэрэгтэй. Эсвэл тийм үйлдэл хий, эсвэл тийм хувц өмс гэд. Тэдэр нь яг сандрагдаг. Тэрнээс бус нь бол би өөрөөр байгаа нь л сандрагдаг. Аха. За гүнсэнгийн хувьд бол тийм нэг элдэм нэг маяг байхгүй. Эл зүгээр л яг гоё хоолоогоор бол тийм дуулдаг доо шин. Би гүнсэнтэйгээ Хөвсгөл Calling 2016 гээд Хөвсгөл дусан юм фестивал одоо тийм партийн дээр одоо танилцчих. Тэн дээр одоо Jeff наяртай танилцсан хоёлаа маш гоё. Тийм өрмөц дуу хоолойтой гоё өрмөц дуулалттай санагдсан. Тэгээд гүнзгий хөвд яг тайсан дээр гахаараа ер нь тийм нэг бусдыг нэг анзаарахгүй дуундаа л орчтой юм санагдсан л да. Чиний хөвд ер нь ямар дуучныг сонирхдаг вэ? Ямар дуучиг шүтэж бишэрж одоо үлгэр дуурай л авдаг байсан бэ анх? Надад ер нь бол яг тийм ерөөдөө яг бүх дуучид яг тийм өөртөө гэсэн өнгө айстэйг өөртөө гэсэн тийм үүтэй онцлогтой. А гэхдээ ерөөдөө бол яг урсгалаар гэвэл одоо блюз ол илүү таалагддаг. Блюз. Аа. Манай найзууд бас яг тэр блюз дайгуу сонирхолтойсэн. Тэгэл джаз блюз бол яг анх орж ирсэн. Аа. Чи дээ хамгийн анх одоо дуулт хүмүүсийн өмнө дуулсан дуу чи ямар дуу? Хамгийн анхны хүмүүсийн өмнө дуулсан дуу гэвэл Frank Ocean-ы Thinking About You гэдэг дуу. Аа. Хамгийн дуртай дуу чи тэгвэл юу вэ? Хамгийн дуртай байнга аманд аялагддаг. Яагаад бас тэр дуу? Тэрийг яг нэгдүгээрт яг хамгийн анх яг өөрөө яг янад нь сонсож гаргаад яг аюу сонирхолтой байсан учраас тэр Thinking About You аа гэж таалагдаад тэр л ерөөхдөө яг аманд л дандаа л ээждэг. Аа. Аа чи дуулахтаа ч юм уу дууны одоо юуг нь илүү аялгуун уу эсвэл үгэн чамд илүү буудгүй яа? Аль нь илүүтэйгээр чамайг татдаг вэ? Аа яг тэр дууг сонсож үзэл яг цаана бүгд яг нэг тийм агуулгатай гэдэг чинь дуунууд чинь яг тэгээд яг тэр дуунуудаас яг хвчлээ одоо жишээ нь блюз болонгууд яг ямар ч тийм одоо хитрхи тийм уянгын тийм их халил байхгүй а гэхдээ тэгсэн мөртлөө яг тийм өөрсдийнхөө ингээл даагараал шууд одоо юм хийж байгаа л ямар нэгэн одоо яг шууд хэрэгэд дуулдаг юм уу тэр нэг хамгийн анхыг таалагдчихсан тийм юм байна. Тэгэл
тиймэрхүү дунд л ер нь хөвчл зүгээр санагддаг шүү. Тэгээд дууны хувьд бол яг үг бол мэдээж маш өвчөр холбогдлолтой ахалтай гэдэг дунд аатай гамт. Тэгээд дуучин бас яг хэр өөрөө бас яг тоглолт хийж чадж байна. Тэд нар бол чухлах. Би бүр ойрцсан сууж шүү. Ярагийн сонсчихсан. Дараа нь явардаа дуудах болоо гэж хэлсэн. Дараагийн уран бүтээл юу байгаа вэ? Үзэгчдэд мань зориулах. Дараагийнх нь болохоор дараагийн дунд болохоор дараагийн дунд болохоор хоёр дуугаа. Аха. X is in the woods гэдэг нэг дуугаа. Аха. Зяа үзэгчтэй хамтдаа сонсъё. I'm the boy turned into a man. I show him all the things that I didn't understand. Oh, and then I let him go. There's a one in California cursing my name. I found me a better lover in the UK. Until my mate might get away. One, two, three, gonna run back to me. I'm the best baby gonna they gotta keep. One, two, three, gonna run back to me. They always wanna come, but they never leave. The next day, and they oh, they hold me. Like oh, they want me to make them all. They won't let it go. X's and O's. Тэр маш гайхалтай үрмц хоолойтой үрмц сэтгэхөө үрмц зүрх сэтгэлээр дуулд юм гайхалтай дооч өнөөдөр манай студиуд хүрэлцэн ирлээ. Тэгээд бидэнд ая дуугаа хүргэсэнд баярлалаа. Удахгүй бас хаус партигийн хамтлагийнх нь уран бүтээлд нь өндөр амжилт хүсье. Тэгээд нэвтрүүлэг маань ерөнхийдөө бол өндөрлөх тун дөхөж байна. А гэхдээ нэг болон үлдсэн байгаа тийм ээ. Тэгээ нэг зочтой холбогдох хэрэгтэй байгаа. Тэгээд зоч маань би тэрийг хүлээж байгаа гэж бодож байна. А за гүнсэнгийн одоо дуу хоолой бол таалагдсан гэдэгт итгэлтэй. Таалагдсан гэдэгт итгэлтэй байна. Тэгээд бас яг нэг өөрийн гэсэн тийм нэхэм маягтай. Гүнсэн бол яг өөрийн гэсэн дотоод ертөнцийнтэй өөрийн гэсэн хэм маягтай. Хэнийг нэг дуурайхгүй. Өөрийнхөө л бүх дууг дуулдаг. Тэр нь бол маш гоё таалагддаг. Манай үзэгчдэд өнөөдөр таалагдсан байх гэж бодож байна. Таалагдсан гэдэгт итгэлтэй байна тий. Тийм таалагдсан байх юм бол манай үзэгчд маань гоё. City Night-ийнхаа я пейж дээр гоё комментод үлдээгээрээ уран бүтээлч хүмүүс уран бүтээл ялангуяа шинээр дүнгиж эхэлж байгаа хүмүүс бол тэр коммент бол маш том билег байх болно. Тэгээд та бүхэн гоё урмын сайх үгнүүдэ хүргээрээ. За та хоёр дахиад дуу байна уу? Шууд дахиад дуу бол дахиад дуулаа гэдэг хөө. Тэгээ шууд өндөрлөө. Болж байна уу? Бага яа. За окей. За би шууд давуу ирэхэд лээ нэг дуу дахиад дуулах марс нагтчих та. Time and I leave it to see
За баярлалаа. Чочогийн давуу ирэхээр дахиад нэг сайхан дуу сонсчлаа. Тэгээ үзэгчдэд бас таалагдсан гэдэгт итгэлтэй байна. Үнэхээр яг унтахын өмнө ийм сайхан илгуутай намуухан дуу сонсоод 50 сайхан амраад маргааш их ирч хүчтэй өнгөрүүлэх гэж байгаа манай үзэгчдээ. Тэгээд студид хүрэлцэн ирсэн та хоёртаа маш их баярлалаа. Гүнсэн баярлалаа. Жефт баярлалаа. Жефт баярлалаа. Тийм авиаслаг те Америкээс ирсэн энэ залуу гайхалтай хөгжимчин энэ залуу гоё хамтлагынхаа гоё дууг зохиогоорой. Гоё дуу зохиогоод монголчууд төргээрээ. Тэгээд та нарын одоо яг өөрсдийн чинь уран бүтээлийг тийсе ядав гэж шээ. Баярлалаа. Тэгээд Oh, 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 oh,